Ундур уулын өтөл зор, өргөн далайн олом зор. Хол химэн үүцөх, яб бас хүрю. Хүнд химэн үүцөх, өргөвөөс даагдю. Бүй баатар болуос нэгэн үйин баатар, билг баатар болуос түмэн үйин баатар. Бийн бүхөр негийг ялыу, сэтгэлийн бүхөр олныг ялыу. Агуа Монгол улс минь, Мөнх Тэнгэрийн ивээлд үрд мандан бадарх болтугай. Эвээр төрөө бэхэлж, өгжил дэвшлийн оргилд үрсүгэ.